14 гэрхэн үзэгчтэй UBS телевиз нүүр тус ярилцлагын шинэ 7 өдрийн эхний дугаар үзэгч тавхны хүртэл болох гэж байна. Тэгэхээр өнөөдрийн манд зочноор Улсын хурлын өргөдлийн байнгын хорооны дарга, Улсын хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимэгрэгт орчмтой дарын мэдрэгээ. Баярлалаа Арим тэргээ. За тэгэхээр цаг үетэй холбоотой асуудлаар өнөөдрийнхээ ярилцлага эхлэх болно. Тэгэхэд цар тахал энэ бол одоо бас нэлээд олон сар үргэлжилчлээ. Энэ үндэс болоод эдийн засаг хүндэрч байна гэдээ маш олон одоо асуудлууд дагуулчих. За нэлээ удаан ярьсны эцэст болоолаас хуулийг өнгөрсөн 7 төлөсийн хурлаас баталсан байгаа. Ажлын хэсгүүд ажилласан. За энэ дээр бол бас маш олон чиглэлийн арга хэмжээ авч байгаа л да. Таны хувьд бол бас хоёр ажлын хэсэгт ороод ажиллаа. За хуулаа баталлаа. Эдийн засгийн цогц арга хэмжээ хэрэгжих юм боломжууд бүрдээд байна. Тэгэхээр та энэ дээр бас барьсаар илэрхийлдэг юм шиг хэлэж. За энэ юм үзэгчдийнхээ арай мэндийг ирээ. Мөн хэвлийн хэрэгчлийн өдрийн мэндийг гэж уцмаадаа бол UBS телевизийн хамт олон төргий. Энэ бол бас чухал. Тэгээд бас энэ ярилцлаганд нүр тусын ярилцлаганд орсон баярлалаа. Ер нь бол COVID-19 буюу энэ цар тахал өөрөө Дэлхий дахин бол үнэхээр цочроож дээ тийм ээ. Энэ бол бараг дайн зарлж штэ энэтэй. Тэг учраас эхний ээлж нь бид нар хүнийхээ эрүүл мэндийг л илүү их анхаарах эрүүл мэнд дээр одоо бүхэл төсөв хөрөнгө тийм хяналт хариуцлага бүх юма тийш чиглүүлж байсан. Энийг ч хүчнэ бид бас дотооддоо алдаагүй бараг л ганц хорон болж штэ тийм ээ. А тийм учраас бид нараас гадаад орнд байгаа монголчуудаа тэнд нь хүний нутагт хэцүү байгаа учраас орхиж болохгүй олон хүн ирэх хүсэлтэй ирүүлж өргөдлийн байнгын хороонд гэхэд бүр ингээд 700 хүн гарын үсэг зурцсан хүртэл одоо онгоцонд багтааж өгөөч энэ төр гэсэн тийм юмнууд ирж ирсэн. Тэгээд бид нар усан онцгой комист энийг хүлээлгэж өгөөд ер нь бол засаг тэрийгэ маш сайн зохион байгуулж байгаа. Тэгтээ сая та хэлээ нэгдүгээрт бид хүнийхээ эрүүл мэндийг бодсон. Гэхдээ одоо эрүүл мэндэ бодохын зэрэгцээ эдийн засгаа бодохгүй бол бас болохгүй болж байна. Ялангуяа иргэдийнх ажлын байрыг хадгалах, орлогыг дэмжих энэ бодлого бол нэн шаардлагатай болж ирж байна л да. Бид нараас Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, за үндэсний статистикийн газар, Монгол банк, санхүүгийн зохицуулах хороо гэд энэ байгууллагуудаа нийлээд хэд хэдэн судалгаа хийлээ. Сая бараг 2 сараас эхлээл Улсын хурлын даргаын захирамжаар ажлын хэсэг байгуулагдсан. Тэгээ энэ дээр би бас эдийн засгийн байнгын орны гүшүүн өргөдлийн байнгын орны даргаын хувьд энэ ажлын хэсэгт ороод ер нь 2 сараас хойш бид нар ингээд системтэй ажиллаж байна л да. Сая бас бид нар хамгийн сүүлд энэ Батөмөр гүшүүнээр ахлуулсан ажлын хэсэгт бид хэд ороод яста өдрө шөнгөө сууж агаад яг ямар бодлого хамгийн түрүүнд санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангахын тулд авах вэ гэдгийг бид нар тооцоолж бодож байгаа. Тэгээ Монгол банк санхүүгийн зохицуулахаараа энэ холбогдох газруудаа сууж агаад ийм хоёр дахь шатны цогц арга хэмжээг авлаа. Энэ арга хэмжээг та нар мэдж байгаа эхний ээлжинд бол 5.1 их най төгрөгийн төсөл хэрэгжүүлсэн тийм ээ. Энэ төслийн тийм 7 төрлийн энэний гол зорилго бол иргэдийн нөгөө нийгмийн даатгалын шимтгэл, хүн амын орлогын албан татвар, аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, за хүүхэд бүхэнд 100,000 төгрөг өгдөг байсан бол 200,000 төгрөг байдгийг 100,000 нэмээд 300,000 төгрөг буюу 34 тэрбум төгрөг хүүхдүүдтэй жишээлбэл ингээд зарцуулж байна. Энэ бол эхний шатны арга хэмжээ байсан. 99% нь жишээлбэл нийгмийн даатгалын шимтгэлээс ингээд чөлөөлөгдөж байгаа. Би одоо ингээд хүмүүсээс өргөдлийн байнгын оронд бас ирж байгаа талхлаас ахад нийгмийн даатгалын шимтгэлийг ингээд хөнгөлсөн үнэхээр их одоо болцоо өгж байна. Ямар ч байсан орлого маань ингээд над хадгалагдаж үлдэх хүүхдтэй хооллох гэртээ хүнсний махад энэ мөнгө бас юм болж шүү гэд чинь ярьж байгаа байхгүй. Энэ бол эхний шатны арга хэмжээ байсан. А саяны 2 дахь шатны багц арга хэмжээ бол саяыг хэлж байгаа. Тэр ажлын байр аль болохоор хадгалах, орлого нэмэгдүүлэх. Энэ чиглэлийн арга хэмжээ энэ өөрөө юу юм гэхээр банкны хүү бууруулах. За маш олон иргэд ипотекийн зээлтэй тийм ээ. Ялангуяа ингээд хараад ахад үндэсний статистикийн газрын судалгаанаас харахад яг орлого багтаа хүмүүсийн хүндэрсэн асуудал нь юу вэ гэхээр ихэнх нь цалингийн зээл, малчны зээлтэй. Тэр бүр 60-70% гарч байгаа юм. А хоёр дахь нь манай дундаж давхаргын амьд чаргаагаа арай гэж бас өөртөө хичээгээд аваад явж байгаа хүмүүс манд бараг 70-80% нь ипотекийн зээлтэй. Тийм учраас энэ ипотекийн зээл, цалингийн зээл гээд хэрэглээний зээл рүү чиглэсэн энэ бодлогыг нэн яралт авахын зүй юм байна гэж бид нар бодоод сая ингээд 2 дахь шатны багц арга хэмжээнд дэр ипотекийн зээлийн чинь 3 сарыг 6 сар болгосон байсан шүү дээ. Тэрэн дээр зээлийн үндсэн болон хүүгийн үлдэгдэл төлбөрийн нэмэгдүүлэхгүйгээр тэр хуримтлалын 6 сарын хугацаанд сунгах. Тэгээд 6 сарынхаа дараа төлбөрөө төлөөд явахад яг тэр сарынхаа л үндсэн болон хүүгийн төлбөрөө төлж явах ийм нэг арга хэмжээг 6-гийн 2 гэдэг заалтаар бид сая авсан. А нөгөө нэг нь юу юм хэр бас хугацаанда төлөөд явж байгаа хүмүүс байна шүү дээ тийм. Энэ хүмүүст маань ямар одоо дэмжлэг биднэрт ирэх юм бэ гэдээ бас өргөдлийн байнгын хороонд анги асуултууд ирж ирсэн л дээ.
Тэгээ манай ажлын хэсэг дээр бид нар сууж байгаад энэ хугацаанда төлж байгаа хүмүүсийн тухайд бол ямар ч байсан 8% зээл тамрагдсан хүмүүс шүү дээ. Энэ чинь нөгөө төрөөс хэрэгжүүлж байгаа хөнгөлтэй зээл тамрагдсан хүмүүсийн 8%-ийн 6% болгоод тэр жилийн хүүний 1-ийн 2%-аар бууруулад энэ буцаа олголтын нөх юм аа энэ дэмжлэг үзүүлээ гэд жишээлбэл энэ дээр ийм асуудлыг болж шийдсэн. Яг иргэдийн хувьд бол за бид нар бол тодорхой хэмжээгээр бол орон сууцны ипотекийн зээлийг төлж байгаа нэгэн төл төлөх юм чинь бид нар бол хугацаанда төлнө гэсэн иргэдэд бол одоо бид нэг урамшуулахгүй юм болов уу гэсэн ийм хүлээлттэйсэн. Тэгвэл одоо хүүгэн 6% болгож байгаа ийм сайхан мэдээ байгаа. А нөгөө төлж чадахгүй байгаа хүмүүс бол 6 сар хойшлуулах хүү болон үндсэн төлбөрөөс гэж байгаа шүү дээ. За тэгээд цаашлаад одоо бас орон сууцчлуулах бодлого энэ дээр бас нэмж орж ирсэн байгаа. Тэгээд орон сууцчлуулах болгоод хүний хамгийн анхдагч хэрэгцээ учраас энэ дээр л тайлбар тодруулж өгөхгүй юу 4000-аас ялангуяа энэ ковид арасын цар тахлын үед ажиллаж байгаа төрийн албан хаагчдад бол боломж гарч ирсэн байгаа шүү. Ер нь энэ манай хэвлэл мэдээллийн маань мэдээллийг аягүй сайн дахин дахин өгөөд энэ тухайн арга хэмжээ авж байгаа байгууллагууд Монгол банкны зүгээс санхүүгийн зохицуулахороо сангийн яамны зүгээс ч юм мэдээлэл сайн өгөхгүй бол иргэдэд бас мэдээлэл дутуу очисан байгаа дээ. Сая ингээд бид нар тайлбарлаа төвлөрийн урлагээ дараа нь ингээд төвлөхөнтэйгээ уулзаад ярьж хахад энэ ялангуяа саяын хойлонгийн маань ярьж байгаа 8%-ийг 6% хүү болгосон 3 сарыг 6 сар болгосон хуримтлыг одоо төлөхгүйгээр болсон гэдгийг удаа дараасаа авах бол нөгөө иргэд маань гадуур ажилтаа байж байгаад орой тэр болгон зөрөгтэй үчдэггүй юм тиймээ мэдээлэл бага байгаад байна. Тийм учраас энэ мэдээллийн нэг цай өгсөн юм байна гэдэг нь харагдсан. А хоёр дахь нь саяг өөрийн чинь хөндсөн тэр төрөөслөд өмчлөх хэлбэрийн шин нэм орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болж байгаа. Энийг хэрэгжүүлэхдээ тэр төрийн үйлчилгээ болон одоо эрсдэл өндөртэй газар ажиллаж байгаа төрийн албан хаагчдаа эхний ээлжинд хамруулах төсөл хөтөлбөр явьж байгаа. Энийг хэрэгжүүлэхдээ одоо жишээлбэл 40,000 айлын орон сууцыг төрөөслөд өмчлөх хэлбэр дээр тэгээ урьдчилгаа төлбөрийн энэ хүүний зөрүүгийн усаас гаргах энэ шин бодлогыг сая бид нар хоёр дахь шатны арга хэмжээгээр авч байгаа. Энийг авахдаа одоо жишээ нь бидний хийсэн судалгаагаар сая нөгөө төрөөслөд өмчлөх буян тухай хоёр дээр харахад 40,000 хүн энэ төрөөслөд өмчлөх орон сууцанд орох хүсэлтэд өгөөд үлдчихэж байгаа байхгүй. Энэ юу гэхээр асар хэрэлт хэрэгцээ байгаад байна. Энэ хүмүүсийн ихэнх нь гэр хоролд амьдарч байгаа хүмүүс, бас ихэнх нь совилогч, эмч, эмнэлгийн ажилтнууд, онцгойгийнхэн цагдаа гээд мэрэгжлийн хяналтч гэдэг юм уу те. Яг энэ төрийн үйлчилгээний болон эрсдэл өндөртэй газар ажилтдаг онцгойгийнхэн ийм хүмүүс байгаа нь судалгаагаар харагдсан. Тийм учраас бид нар бас энэ COVID-19 энэ цар тахлын үед хамгийн ачаалт ихтэй ажиллаж байгаа хүмүүс маань энэ хүмүүс байгаа учраас төрөөслөд өмчлөх энэ орон сууцанд энэ хүмүүсээ хамруулах энэ арга хэмжээг эхний ээлжинд авах энэ тогтоолоор ингээд батлагдсан. Улсын хурлын тогтоолоор батлагдсан өдрөөсөө хэрэгжиж эхэлдэг учраас одоо энэ хэрэгжээд эхэлж байгаа гэсэн үг. А Монгол банк маань одоо яг журмуудаа гаргана. Ингээдтер бид нар яг тооцоог аваад үцхэд чинь ипотекийн зээлийг нэмэгдүүлэх бодлого барьсан. Энэ одоо жишээл өмнө яагаад хэрэгжихгүй байсан юм гээд өргөдлийн банк орон дээр Монгол банкнаас сайн нэг ипотекийн зээлийг нэг 3 сарыг 6 сар болгоо хойшлуулах гэсээр нэ арилжааны банкн дээр хэрэгжихгүй байгаад байна шүү дээ гээд амтал гараадсан байхгүй. Тэгээ бид нар энэнийг судлаад өцгөхөд шалтгаан нь юу юм гэхээр санхүүжилт зохион байгуулалт хоёрын тодорхой бас тусгаж өгөхгүй болохоор арилжааны банкн дээр энийг хийх хүсэл эрмэлзэл бага байгаадс учраас хэрэгжихгүй байсан. А сая бид нар жишээлбэл Монгол банктай яг энэ ажлын хэсэгтээр ярьж хагаад энэ ипотекийн зээлийн эргэн төлөлтөөс ингээд 2020 оны 6 сар хүртэл бодоод үцхэд сар бүр 20 тэрбум төгрөг энийг нэмэхээр нэг 160-аад 120 тэрбум төгрөгийг гаргах бололцоо бүрдсэн байгаа. А 20 оны төсөв дээр бид нэр 67 тэрбум төгрөгийг хүний зөрүүнд суулгаж өгсөн. Ингээд аваад үцхэд богинохон хугацаанд шууд 200 гаруй тэрбум төгрөгийг энэ ипотекийн зээлийн санхүүжилтэнд төрөөслөд өмчлөхөд санхүүжүүлэх энэ их усрын бид нар тодорхой тусгаад заагаад өгсөн. Ингээдлэр арилжааны банк ч гэсэн дуртай байгаа байхгүй юу? За тэгж хэрэгжүүлээгээ. Тэгээд нөгөө Монгол банк өөрөө 5% хариуцаад санхүүгийн корпорац байгаа шүү дээ. Ипотекийн санхүүгийн корпорац нь Монголын санхүүгийн корпорац нь өөрөө 3% буюу арилжааны банкуд 3% хариуцаад явъя гэдэг чинь зөвөр маш ойлгомжтой байхад төр 50% нь хариуцъя, банкуд 50% хариуцъя. Тэгээд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх хэд арилжааны банкуд ч дуртай байгаа байхгүй юу? Ийм учраас энэ ажил урагштай явна гэсэн үг. Тэгвэл эдийн засгийн сэтгүүлч учраас бас яг эдийн засгийн бодлого асуудлуудыг бол илүү одоо тодор одоо их хурл дээр л дурддаг л да. Тэр банктай холбоотой одоо энэ
талбаатыг энэ зээлийн одоо хэрэгжилт мөн аа энэ зээлийн төлгээд иргэдээс хомдол ирж байна гэдэг үргэлжлэн банкны орон дээр асуудлыг тавьжсэн. Монгол банк одоо бас бусад одоо банкуудын холбоот гэдэг юм уу тэр ойлголтын зөрүүтэй асуудлууд байна гэдгийг тодорхойлж байна. Ямар ч байсан өнөөдөр бол уулзраа болоод арилал талын зүйлд нь хэрэгжээд эхэлж яах шиг байна. 5-р сарын 1-ээс болоод тэр одоо хүсэлтүүдээ аваад эхэлсэн иргэдээд очиж байна. За Монгол банк, Арчааны банкуд энэ дээр бол бас илүү одоо татар харах боломжтой болж байна. Заад ажиллаж бас тодорхой хэмжээгээр хэрэгжилж байгаа гэж байна. Өөрөө бас нөгөө парламентд таамж учраас мэдээлэл сайтай байна л да. Ер нь ингээд хараад хахад бид нар ингээд дээд шатанда за шаардлагатай байх судалгаанууд хийгээл арга хэмжээ улсын хурл засгийн газраас ингээл яралт аавна. Гэтэл энийг нөгөө хэрэгжүүлэх шатныхны юмны тодорхой зааж өгч тодорхой үүргэжүүлэх болохоор дунд доод шатандаа очиж хэрэгжихгүй энэ нөгөө иргэдэд бухимдал үүсгээд тэгээ нөгөө дээрээс гарсан хууль тогтоомжийн хэрэгжихгүй юм штэ гэдэг ийм буруу ойлголт явуулаад байгаа нь харагдсан л да. Чинь өргөдлийн байнгын хорон дээр энэ бол маш ойлгогд мэдрэгддэг байхгүй. Тэмч учраас бид нар иргэдтэйгээ их холбоотой ажилладаг. Иргэд маань асуудал тулгарахаар ганц гүүр нь болдог өргөдлийн байнгын хороолгоо ханддаг учраас надруу ч гэсэн бүр ингэ шууд мессеж өчөөлье. За ийм бэ нэгж जैन худалдаа ажилтнуудын дахин хувийн хвчлийнхэн төрийн бус байгууллага тэр мэрэгжлийн холбоо шууд өргөдлийн байнгын хороо гэж ханддаг. Эндээс харахад авсан арга хэмжээ тэр улсын хурлаас гарч байгаа хууль тогтоомжийнхаа араас засгийн газар авсан шийдвэрийнхээ араас Монгол улсын ерөнхий сайд иргэдийнхээ төлөө ийм чухал зүйлийг гаргаад хилээд ийм арга хэмжээ авахар боллоо гэд ингээд арга хэмжээ засгийн газрын тогтоолоо гаргаад авцсан байхад дунд чатанд очиод юм уу эсвэл одоо төв банкнаас нөгөөх нь арилжааны банкны дээр очихороо ингээд үл ойлголт үүсэл өөр өөр өөрөөр тайлбарлаад ингээд юм жоохон ингээд гацаад яваад ирсэн нэг юм байгаад тийм шүү дээ. Ер нь хууч манах ер нь ингээд яваад ирчих. Ямар нэг юмэр араас нь хяналт тавьж яаж гүйтгэл сайтай байж болохгүй бол хариуцлага ярьж юм урагшилж шүү дээ. Тийм учраас энэ бидний бас нэг яриад байгаа юм ер нь хаа хаана хариуцлагатай бай засгийн засгалсан шиг засаглын улсын хурл нь арга хэмжээ авсан бол тэр авсан хууль тогтоомж нь хэрэгжсэнсэг хэрэгждэг байх чадахгүй бол тэр үнтэн шууд хариуцлага тооцдаг байх. А иргэд аж ахуйн нэгжүүд маань нэгэнт бас дэмжиж ийм арга хэмжээ авж байгаа л хариу тэр хийх ёстой юмнуудаа хийгээд явцдаг байх тий. Ийм юм бол аягүй хэрэгтэй байгаа нь бол харагдсан. Орон сууцчлах бодлого нэгэн төрөнд та хүндэд цус төрдлөө. Өнөөдөр одоо яг банкны одоо зээлийн тамагтай 30% төлөхийд бол бэлэн мөнгөтэй иргэд байхгүй. За үлдсэн 70% яах вэ гэж асуудал их өрнөж байгаа. Гэтэл одоо орон сууцнд орох хүсэлтэй маш олон мөнгөнд өргөдлийн банкны хороонд бол мэд байнга тасралтгүй ирж идэг байх л та. Тэгээд эцсийн зорилго нь бол энэ орон сууцчлах бодлого гэдэг маань нөгөө л асуудал дагуулдаг одоо нөгөө яриагүй устэрч яриагүй одоо нам байхгүй хагаар юм бохирдол хөрсний бохирдолтой холбоол ингээл ирнэ. Тэгэхээр түрээслэх дүмчлэх гэдэг бол хамгийн боломжтой хувилбар гэж бол иргэд харж байгаа л да. За дээрэс нь бас нэг асуудал бол бас буян тухай хороол гэж ярьсан. Энэ бол яг гацсан даамнчгүй хамтчгүй гэдэг шиг тэрэн дэж биш над дэж биш ийм одоо гацаанд байсан шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол энэ буян тухай хороол бол эзэндээ хүрээд зарим нь бол одоо нөгөө суглаач юм уу орцсон байгаа одоо зарим нь хүлээгдэж байгаа юм асуудал байгаа. Тэгэхээр орон сууцч болох бодлого дээр бодлоготой холбоотой асуудлыг бас нэг хөндөж ярмаар байна л да. Тэгээд олон талын байр суурь явж гээд гэхдээ өнөөдөр маш олон орон сууц байгаа боловч иргэд бол орж чадахгүй юм асуудал байна. Ер нь орон сууцч болох энэ хөтөлбөр энэ асуудал бол үнэхээр уу ууийн засгийн газрын толгойн өвчин зөндөл ярилээ тий. Яриа Сингапурт очиж туршлага судлаа л байдаг. Тэгэл тэр нэг сая явж өгөхгүй. Энийг би сая энэ Улсын хурлын гишүүн болоод өргөдлийн байнгын орон даргын хувьд ч гэсэн маш сайн ойлгож дотор нь орж ажиллалаа л да. Одоо ганцхан жишээ сая буян тухай 2 гэдээ ярьж ин тээ. Буян тухай 1 дээр алдаа оноос гарсан тийм ээ. Яг тэр зорилттой бүлэгтэй очилтгүй зорилготой хүмүүсийг янз бүрийн аргаар ингээд оруулсан юмнууд гарсан шүү дээ. Алдаа оноо гараад явж байгаа эдийн засгийн байнгын ороос ажлын хэсэг гараад бид нар үнэхээр чи яагаад ухамсарт амьдралынхаа тэнх хасыг Улаанбаатарын замын төвчөрд өнгөрөөж ийн гэж бодож байна? Авилгалаар цэцгэлсэн газрын 8 айл бүрийн цонхыг хааж, бөөгнөр шаваарлсан цэвэмтэн ширэнг бүглэж оргисон тэр гацнуудыг чинь. Гадаад хотуудад мэрэгжил эзэмсэн мэдлэг усртай залууч яагаад газар газрын үүсэж гэж ажил хайж анкета бүглэж яваа юм бэ? Нэрийн чармайх тусан бизнесийн дампуурч мэрэгжлийн яналт дээр асуудалтай байна уу? Хэлтсийн даргаийнх нь оймсонтой авчулдаг 20 сая долларыг чи хийж чадаагүй юм чинь харахгүй шүү дээ. Төрийн албан хаагчийн төв ярамгар царай. Төвгшөөсөн удаан ярэ. Хүнд суртал гаргаж, хүсэл төрөхлийг чинь хойш тавьж байвал ашиг сонирхол нь өөр газар, авилга хахуул нэгж байна чамаас. Ингээд ярвал их юм би. 60 тэрбум чи дүү офшор, жаргалтай Улаанбаатар өндөгт орчлох хөтөлбөр, Дубайд хийсэн оюутлын гэрээ, дундуур зарсан эрдэнтийн 49% чи
Чингис Самурай бонд хөгжлийн банк СМ-ийн уулзалт цэвэр агаарсан салхитын мөнгөний орд шүүгч нарын хэрэг. Энэ бүхнээс болж 11.9 их найт төргийн хохирол энэ улсын эдийн засагт учирсан юм. Энэ үхэндээг ихэд Монгол улсын жилийн төсөв 11.8 энэ бол чи бидний татвар төлсөн мөнгө. Улсын төсвөөс их мөнгө усан тайсан чулуушиг болж улсын төсвийг хэн захиран зарцуулд юм бэ? Төрийн албан хаагч Монгол улс 192,000 төрийн албан хаагч байна. Энэ хүмүүс эх орныхоо төлөө үнэн шир зүтгэж эрдэм чадлаа зориулах тангарахтай. Өргөсөн тангарахаас амьсгарч өргөс шиг хуулц шиг нэгэнтэй бид өсөлтөнд дайсан шигэ тэмцэх үүрэгтэй. Төрийн төлөө огтон шиг чадхгүй тухарч төв шударга эрхэм байж төгсгөлгүй асууж шаардаж төрсөн татвар төрийн албан хаагчаа хянахгүй юм бол төсвийн мөнгө ёолтгүй юм. Чи бол авилгатай тэмцэх газар яг одоо 110 руу залг. Ягштал мөрт шалг мэдээл. Гарга тавиад тэгээ буян тухай хоёр дор бол яг зорилтод энэ тэр залуу гэр бүл те хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмад настан хүмүүс гээд ийм хүмүүс яг ингэж орох ёстой шүү. Та нар энийг маш сайн шалгалтаар оруулаа шүү гээд НОСК те одоо нийслэлийн орон сууц корпорацийн баг авлигатай тэмцэх газар ч гэсэн хажууд нь хяналттай байсан баг сая хоёр дахь тэр энийг тэр буян тухай хоёр нэг 60-70% та болж байгаа бас гаццсан. Яагаад гацчих яа эргэд орох гэдэг хугацаанд 19 сард ашиглалтанд орно 7 сард орно 10 сард орно гэл яваад идэг ингээ бүтдгүү. Тийм учраас өргөдлийн байнгаараа ажлын хэсэг гаргаад бид ажлын хэсгээр газар дээр нь очиж 2-3 удаа ажилласан. За сүвлэгтэр гэхэд би өөрөө яг холбогдох хүмүүстэй очиод энэ дээр барилга хот байгуулалтын төрийн нарийн мэчхийн дарга Магна Сүрэн за хөгжлийн банкнаас хүн нийслэл Улаанбаатар хотоос яг тэр хариуцсан дэд бүтцийн газрын даргын нийслэл орон сууц корпорацтгээ ТОСКгээ бүгдийн суулгаж гаад ширээний ар сууж гаад за яг ямар гаргалгаагаар бид энийг дуусгах вэ гэд бид суугаад шийдсэн. Тэгээ эндээс бид хөгжлийн банктаа ууж өгжөж энэ нөгөө санхүүжилт нь гацчаад тэгээд нөгөө суулгаад явж исэн инженерийн шугамсалж дэд бүтцэн зогсчихсон. Тэгээ хаанаас мөнгөгүй бид мөнгөтэй бол маргааш ихт бэлэн байна. Энд дээр шийдмээр ингээл хөрхий барилга тайгуултын яам гэдэг нийслэл шахаад идэг мөнгөгүйгээд тэгэнгүүт бид хөгжлийн банктаа ууж өгөөд хөгжлийн банкнаас 500 сая төгрөгийг одоо гаргаад тэгээд нийслэл Улаанбаатар хот хөгжлийн банк ТОСК те барилга хот байгуулалтын яам ингээд гурвалсан гэрээ хийгээл тэгээл ажил урагштай явал 2 сарын дараа буян тухай хоёр ашиглалтанд ороод тэгээд ёстой зорилттой бүлгийн хүмүүсээ авсан мэдээж гомдолтой үйлцсэн хүмүүс ч байгаа. Яг тэгвэл маш олон хөгжлийн бэрхшээлтэй иргэд анхад настан залуу гэр бүл ормоор исэн. Миний төрөө хилдэг цаана 40,000 хүн үлдсэн байгаа байхгүй. Тийм учраас төрөөслээд өмчлөх энэ орон сууцын хөтөлбөрийг улс орн бодлогоор хэрэгжүүлэх зайлшгүй хэрэгтэй байна гэдгийг бид нар эндээс олж хараад тэгээд сая хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэ дээр бас өмнө өргөдлийн байнгын орны хийсэн нэг ажил бол иргэд маань энэ буян тухай нэг дээр харахад төрөөслөн гэдэг чинь сар болгон төлбөр төлөөлөөдөг 150,000 гэлээ. Гэтэл нөгөө өмчнө өөрийнх нь өмчөш төлж чадхаа очил одоо гудамжинд гарахад бараг бэлэн тий. Ийм нөхцөл байдалтай байсан учраас иргэдээс хүсэлт ирээд бид нар энэ төрөөслээд өмчлөх ёстой юм байна гэдгийг барилга хот байгуулалтын яам засгийн газарт асуудлыг оруулаад жишээл энийг одоо ингэ шийдэж байгаа байхгүй. Төрөөслээд өмчлөх нь тэр хүн хэсэг хугацаанд төрөөсж байгаа тэгээд өөрийн өмч олчж байгаа байхгүй тий. Энэ мэтлэнгэр цаашаа явах ёстой юм байна гэж харагдаж байна. А хоёрт нь энэ төрөөслээ дэмжлэхийг түрүү миний хэлээд байгаа нь орон сууцчлуулах асуудал гэж чинь өнөөдөр юу хэрэгтэй вэ? Гэр хорооллолтой ууж өгөхгүйгээр энэ явахгүй юм. Би наатарч яг дүнсэхгүй байтал за тэр төрөөслээд одоо өөрийн өмч болгох. За буян тухай ч гэдэг энэ хорооллолт бол шууд очиод орчиж байна. А гэтэл газраа одоо авч үлдээ. Би одоо бас энэ газартайгаа байя. Гэхдээ одоо бас агарын бохирдлоо буруулганд бол нүрсээ төлмөр байна гэдэг ийм сонголтын иргэд байгаа. Энд бол зориулсан болоолаас дэд үтсэн шугамыг одоо хашаанд нь гөрөх, гэрт нь гөрөх ийм ажил бол чиглэлтэй төрөгт их амжилттай явсан л да. Одоо бас арай өгөө хэрэглэхэд та бол бас зарим хүмүүсийг бол залхахтал энийг хонх уйдлаа да их хурлын явлаган дээр бол дурдчихсэн. Энэ бол эхний ээлжинд бол бас 285 айл сайхан хашаанда дэд үтсэн оруулсан сайхан амьдарч байгаа жишээ байгаа шүү дээ. Чиглэлтэй төрөгт энэ ажил хэрэгдсэн. Мэдээж энэ ажлыг явуулахд бол амар байгаа.
Одоо баярлалаа энэ асуудлыг хүндсэнд. Төрөн хэлж байгаа чихэнд нь хонхоо гэж араас нь ингэж хөөцөлдөж гүйцэтгэлгээ сайтай байж ингээд шат шатанд нь хяналт тавьжаж юм урагшаа явж ийн л та. Санхүүжилтэн зогсчих уу? Газар чөлөөлтийн мөнгөний олж ин тэр их суулгаж байгаа. Тэххгээр үнэхээр амаргүй байна. Ялангуяа гэр хороолт байшин барилга барихаар нөгөө газар чөлөөлтийн мөнгөнд тусгатаагүй эсвэл газар чөлөөлтийн мөнгө бага нөгөө мөнгө булаацалт тасгадаг юм уу те өөр тийшээ нөгөө тгний явцдаг ийм асуудлууд бол үнэхээр хамгийн хүндрэлтэй асуудал юм байна гэдгийг сая энэ 4 жил бол харж байна л та. Тэгээ ихэнх нь газраа чөлөөлж чадаагүйс болоод төсөв суулгасан мөнгөдөө оны эцэр хураалгацдаг ч гэдэг юм уу те. А газар чөлөөлтийн мөнгө гэхээр нийслэлт мөнгийг бас суулгаж өгөх хэрэгтэй юм байна. Нийслэлийн төсвийг нэмэх хэрэгтэй байна. А тэгээд одоо нийслэлээс татаа суулгаж болгож жил болгоо одоо 190-с 200 тэрбум төгрөгийг улсын төсөвт өгдөг энэ энтриг бол баг нийслэлт нь өөрт нь үлдээх. Эсвэл нийслэл өөрөө үн цаасаа гаргадаг байх, нийслэлт өөрт нь эрх мэдлийн нөгөө юутай болох татаасаа авчилдаг байх. Нэг тийм нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хууль нь маш сайн өөрчлөлт оруулж нийслэл рүү чиглэсэн сая 300 мянган хүн амтай нийслэл рүүгээ чиглэсэн маш том энэ санхүүгийн нэг том механизмыг өөрчлөхгүйгээр юм бол маш удаан явдгийн байна гэдгийг харагдж байгаа учраас бид сая жишээ нь би нийслэлээ сонгосон гүшүүд аваад бүгдээрээ нийслэл дээр одоо өөр бодлого барья. Нийслэлийн санхүүчлэлийг нэмья. Тэр хорхон одоо сайн тэгсэн шүү дээ нэг 50,000 хүн амтай сум дээр гэхэд 200 хүүхдийн төлөө бүр том цэцэрлэг энэ төр барьчихсан 2-3 цэцэрлэг байдаг гэдэг юм уу. Асуудал ингээд хүн ам зөвөө хөгжлөөний бодлоготойгоо уйлдаж явах хэрэгтэй байхад тихгүүгээр ингээд өөрөөр лобби яваад байгааг бол зогсоох хэстэн байна гэдгийг харагдсан. Тэгээ сая яг өөрөө чи хэлдэг би ингээд харж байгаа Чингэлтэй дүүргийн яг 7-11 гээд би яг миний сонгоцсон тойрог маань гэр хороолын тэгтээ одоо яг манай энэ UBS телевизийн дээр маань орно шүү дээ телевиз орчим гээд нийслэл хотынхаа төвөөс 2 км зайтай хэрнэ хүмүүс үндсэн хуулиараа эдлэх эрхээ эдлэж чадахгүй агаар хөрсний үнэхээр бохирдол донд амьдарч байгаа байхгүй тэгэнгүүт нэг талаасаа инженерийн шугам сүлжээг оруулах ажил руу би бол ханцаа шамлаа орсон л доо. Тэгэд Монголын үндэсний олон нийтийн радио хэрэгсэн байлээ энэ ажил. Энэ Монголын үндэсний олон нийтийн радио телевиз гээд инженерийн шугам сүлжээ оруулах төсөл уг нь 2012-13 онд эхэлсэн хэрнээ санхүүжилтэнд гацаад бас зогсцсон. Тэгээд сая барилга тоглолтын яамтайгаас та тулж ажиллаад тэр төслийн багтайгаа би ингээл гудамжаараа шууд яваад тэр инженерийн шугамжилжооны төсөл нь орж гэнэ. Нөгөө Exim банкны санхүүжилт нь яаж вэ? За энэ дээр гацаад тэнд хүнд суртал үүсээд ийм болчиход ингэнгүүт яг тэр яам тамгын газар тань тэр сайд тань ч юм уу тий. Бүр ингэж үннийг хэлэхэд тулж ажиллаж ийж хөөцөлдөж шийж сая энэ үндэсний олон нийтийн радио телевиз энэ төсөл маань дуусах шатанд ороод 88% та болоод дуусчих. Одоо энэ 8 дугаар хороо манай Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороо цаашаа 9 10 11 гэдээ явна. Тэгэхээр энэ төслийг жишээ нь бид сая дуусгах гэж байгаа байхгүй. Энэ юу гэхээр дахиад хөөцөлтөлгөө хяналт хамтын ажиллагаа энэ бол харагдсан. Нэг талаасаа энэ төсөл маань ингээд дуусж байгаа. Энийх хүрээнд 67 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг сая энэ радио телевизийн орчмын төслийн хүрээнд хийчихэж байгаа. Энэ одоо хүчиж чанхар дэд станц цаглагаан халаагуурын хэд хэдэн дэд төвүүд за тэгээл дор инженерийн халуун хөтөн бохор гэд энэ том том шугамуд тэр нь өөрөө өвлийн 40 химийн хөтөнд жишээ нь бат бих чанараа хадгалдаг тийм гоё герман технологийн ийм юмыг сая бид ингээ хийчихэж байгаа хэрэг дуусгаж байна. Нэг талаасаа энэ төсөл явж байгаа гэдэг чинь одоо төр дэд бүтцийн хийц юм чи одоо хувийн хвшилтэйгээ нийслэл маш сайн ажиллаад зүгээр л газар чөлөөлөлд байшин барих үлдчихлээ. Энэ бол нэг номерийн асуудал. Хувийн компаниуд дэд бүтц очиагүй газар хөрөнгө оруулах байгаадсан одоо ирчихэж байна. Манай Чингэлтэй дүүргийн гэр хороолт. А нөгөө талаасаа инженерийн шугам сүлжээ очиагүй газрууд байгаадсан. А тэгэнгүүт би яасан ингээд гадаа дотоод сурвалжлагаар ингээд явдаг байхта тэр амны орон сууцны хороол болгоцсон маш гоё жишгүүдийг олж хараад яг ийм Монголд хэрэгтэй байна гэж бодож исэн. Тэгээ сая би улсын хурлын гишүүн болоод энийг хэрэгжүүлэх ийм боломж надад гарсан. Тэгээд би улсын төсөвт ингээд мөнгө суулгаад сонгоцныхаа дараа жилээс эхлээд 17 оноос эхлээд шин хороо жишг гэд төсөл хэрэгжүүлж эхлээд энэ сервис центрт 285 айлыг Чингэлтэй дүүргийн хувьсгалчдын ГЭГ-с 12-с 15 дахь гудамжаа бид жишг хороо болгоод ингээд 285 айлын дунд нэг сервис центр дэд бүтэц төв бий болгоод бүр Биокис гэд анхны Германы технологиор тэр лаг нуха өнөр өнөртүүлэхгүй өөрөө ариутгаад явчихдаг бүр дахин ашиглах боломжтой ийм цэвэрлэг байгууламжтай тэгээ инженерийн шугам сүлжээ цэвэр бохор ус одоо хамгаалтын дохиол гэдэг нь 5 инженерийн шугам сүлжээтэй тэгээд бас энэний хүрээнд айлуудын хашаагийн өөрчлөлт үнийг хэлэхэд ёстой
гэр хороол гэд биш амьны орон сууцны жишг хороол ямар байж болохыг анхны жишгийг бид Чингэлтэй дүүргийн 7-р хорооны сая хэрэгжүүллээ. Энэ бол бас үр дүнгээ өгч जैन өнөөдөр айлууд маань үнэхээр өөр амьдарч जैन. А мэдээж анхны энэ төсөл учраас энэ сая нөгөө тухайн компанийн халаалтыг яаж тохируулах вэ? Энэ гэсэн асуудлууд чинь өвлийн хөтөнд гарч чад бид нар энийг цаг тухайд нь асуудлуудыг шийдээд одоо бол бид нар туршлагатай дараагийн хүмүүсээ энэ төслүүдэд хамруулах дараагийн хөрөнгө оруулалтыг хийх одоо энэ сервис центр юм уу ийм дид бүтцүүд бол үнэхээр хэрэгтэй юм байна гэдгийг айлууд олж хараад тэгээд саналуд маш их ирж байна. Тэгээд миний дараагийн зорилго бол би Улаанбаатар хотын яг энэ гэр хороолоо сонгоцсон, ер нь нийслэлээ сонгоцсон гишүүдэд уриалаад бүгдээрээ хөрөнгө оруулалтыг яг энэ ийм маягаар хий. Нэг инженерийн шугамсэлж очсонд нь орон сууц барих ажлыг хийж, газар чөлөөлтийн мөнгийн нийслэлийн төсөвт нь суулгаж өгье. А нөгөө талаасаа ийм дид төвүүдийг бий болгоё. Үүнтэй зэрэгцээ тэр жишг шинэ хороо төслийг хэрэгжүүлээд явчих. Энэ үеийн дулаалгын асуудлыг шийдэхээр цахилгаан халаагуур био нойлын асуудлыг шийдэд явчихаар нөхөн журлан байх болоод тэ өнөөдөр яг манай би Чингэлтэй дүүргийн анх өөрийнхөө сонгогдсон 7-11 дугаар хороонд гэхэд өнөөдрийн байдлаар нийлээд энэ сервис центрт нийлэхэд 400 орчим айлыг ямд нь нөхөн журлангаас салгаад яг хашаандаа амьны орон сууцтай маш тоглог сайхан амьдрах энэ болцоог бол би олгож жишг болгосон. Тэгээ манай Батөмөр гишүүн яг энийг хараад дарханд хэрэгжүүлж эхэлж байна. Энэ хамглан гишүүн энийг хөвсгөл хэрэгжүүлж эхэлж байна. Нямбаатар гишүүн сонгоны айханд яг хэрэгжүүлж эхлэх гээд Бямцагт гишүүн ховдод гээд энэ жишг болж эхэлж байгаа манай Чингэлтэй дүүргийн 7-11 дугаар хорооны шинэ хороо төсөл. Нэг хэсэг бол би хотын хаа зэрэглэлд амьдардаг. Гэхдээ гэр хороололд ингээд харьцуулахад бол бас А зэрэглэл биш л болж таарч байгаа юм гэж байна. А би яг сурчлагаар бол бас хөвлөх очижсэн л Чингэлтэй дүүргийн гээд хууч бид нар бол энэ байшинг аваад бас 20 жил болж байгаа маа тиймээ. Одоо газар торуулна л гэж боддог байсан. Тэгвэл өнөөдөр одоо ингээд 100 хэрэггүй болчлоо. Гэртээ ингээд тохлог сайхан амьдарч байгаа юм гээд иргэд бол их талархалтай хандаж байсан л та. Энэ ажил бол нэг хэсэг бол бас мөрөөдөл юм шиг л дараа нь ярьсан боловч нөө хэрэгжихгүй гэдэг юм иргэд бол бүр нэг тийм сэтгэл нь одоо нэг энэнд бол ерөөсөө тийм байсан. Тэгэхээр өнөөдөр бол бас ажил хэрэг болж чадсан. Илүү сайжруулах, илүү төгс болгох ажил болол ажиж байгаа. Тэгэхээр нөгөө түрүүн таны яриадсан төсвийн асуудал хөндөгдөн орон нутгаас сонгогдсон гишүүд одоо хотоос сонгогдсон гишүүд дээр яг төсөв хилцгүүр бол асуудал гардаг шүү дээ. 40 50 мянган хүнтэй нэг аймгийн төсөв одоо 200 гаруй мянган хүнтэй нийслэлийн төсөвтэй яаж ингээл ийм асуудлууд болов хэлээ өрдөг шүү дээ. Тий. Яг ер нь ингээл уялдаа холбоотой байгаа байхгүй. Саяын жишээ шинэ хороо төсөл одоо бид нар 2018 он 54 айл, 19 онд 200 айл, 20 онд дахиад 200 айл гээд цаашаа ингээд хийж эхлэх төсөл маань маш урагштай явж байна. Хамрагдах хүмүүст бол баг бүгд хамрагдъя гээд явж байгаа байхгүй. Тэгэхээр нэг талаас сая яг нийслэл Улаанбаатар хотоос сонгогдсон гишүүд бол олон шүү дээ. Тэгэхээр сонгогдсон гишүүд маань яг нэгдээд том хэмжээний мөнгийг яг энэ гэр хороолыг дэд бүц очиагүйгээр дэд төв инженерийн шугамсэлж очисны байшин барилгаад ингээд явах үн бүрэн боломж байгааг би сая энэ 7-р хороон дээр хороо дүүрэг нийслэлтэйгээ нийлж байгааг ингээд бид нар батлаад харуулчлаа л да. Тэгэхээр бусад гишүүд ч гэсэн эрэг төрч шаардж эхэлж байна. Одоо тэр Баянзүрх дүүрэг юм уу сонгоны архан яг ийм болмоор байна. Ингээд өөрчлөлмөр байна гэд эрэгд маань өөрсдөө ч санаачлахтаа болж тэр жишг хорог хэрэгжүүлэх үнд хүсэлмөрөөр дүүрэн болж байгаа байхгүй. А инженерийн шугамсэлж яаж очоод эрэнгүүд Улаанбаатар хотын тэр шамбаралтай хотын төв баахан өндөр өндөр байшин басгацсан ах эзэнгүү байгаад байдаг. А гэтэл гэр хороолын маань энэ дээр 40 50 мянгаараа орон сууцнд орё гэсэн хүсэл байгаад байдаг. Тэгэхээр энэ хоёрыг уухын төрийн бодлого байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр нийс санаачлагтай байж яг юунд хэр мөнгө зарцуулах вэ? За яг бидний сурж байгаа энэ Улаанбаатар телевиз үндэсний телевиз маань утааны бүр голомтд байсан шүү дээ. Тэгээд сая өвөл ямар байв те? Яг бодитоор мэдрэхэд бол коридор болоо саарлт шдэглээс энэ жил болоо хамгур тэгэн бас нэг иргэд ингэжэл да хороолт бол байр амааргүй гэдэг гэсэн утаа ихтэй учраас гээд одоо бол бас сонирхож ижилж надаас хүртхий том юм суучсан утааг болцсон юм чин одоо тэнд одоо байр ямар уч гэдэг юм уу нөгөө амьдрдаг учраас амьдрдаг ажилдаг гээл тэгэхээр энэ жил болоо ер нь иргэний хувьд хэлэхэд бол утаа бол үнэхээр багассан гэж харж байгаа. Сая би нөгөө 4 жилийнхаа тайлан ихэд нэг зурагчин нэг сэтгүүл центртэйгээ хороогоор явсан байхгүй тэгээд манай сервис центр шинэ хороо төсөл хамрагцсан айлуудаар орсон манай фото зурагчин маань бүрт ёо вэ би ер нь одоо хашаа байшаа аваад ингэж амьдрья гэд нөгөө айлууд маань бүр одоо жишээлбэл угаалгын машин тавиад ашиглуулад ингээд ашиглаад явна гэдэг бол бидний хувьд баг мөрөөдөлтэй ингээд байсан. Гэтэл өнөөдөр гэртээ цэвэр бохор уус нойл тэр гал тогоомогоо нь үнэхээр гоё. Тэгээд
юу тавь, голгой машин дээр тавьсан. Өөрөөр хэлбэл айлын гэрийн эцэгтэй миний ажил 50% хөнгөрсөн. Тэгээ би бас ингээд чөлөөтэй болчлаа гэдэг нөхөр нь ч гэсэн ингээд харахад бит хоёрд ингээд кино үзээд хүүхд галдан төлөгчгийн аюулгүй үнэхээр бас сайхан байна гэд хөлөмж тарьж эхэлчихээн ногоо мод сандаа тарьж эхэлжээ гэд хүмүүс амьдрах орчин өөрчлөгдөд ирэхэд илүү сайхан амьдрах хүсэл мөрөөдлөөр илүү дүүрч эхэлж байгаа байхгүй. Тэгээ энд нь бас бид нар дэмжиж төрөөс бодлогоор дэмжиж яваад иргэд маань өөрсдөө бас хариуцлагатай байгаа ингээд очил юм бол хурдан явах болцоо байдгийн байна гэдгийг энэ харуулж байгаа юм. А нөгөө талаасаа энэ соён гэгэрүүлэх ажлыг бас одоо манай хэвлэл мэдээллийн хэрэгслээр бид аягуулсан явуулах хэрэгтэй юм байна гэж харагдсан. Шилэл цахилгаан халаагуура гадаа дулаахан байл унтраачдаг тий. А хөтөн байл тохируулгын хийчдэг ч гэдэг юм. Тэгвэл тог баг гардаг гэд соён айлуудаас харж хат яг энэ цахилгаан халаагуур энэ бас зөв тохируулаас сурсан айлуудихад өмнө портер авдаг байсан нүүрснээс би хоёр дахин хямд өвнөр тэгсэн хэрнээ гой өглөө осоод цэвэрхэн орчинд би ингээд амьдэрч байна гэж ярьж байгаа. Тэгэхээр одоо бидний цаашдын гол зорилго юу гэхээр яг өргөдлийн байнгын хороо энэ засгийн газартайгаа нийслэлтэйгээ хамтраад ажиллаад хэд хэдэн журмд өөрчлөлт оруулсан. Жишээлбэл энэ барилга отоогалтын сайдын 162 дугаар журам гээд бид нар энэ гаргасны үе гэхээр гэр хорооллын иргэдэд энэ инженерийн дэд бүтц болоод өөрсдөө орчин үеийн ийм агарын бохирдлыг одоо яасан бохирдлоос салах дэвшилтэт технологи ашигласан тохиолдолд тэднийг татварын хөнгөлт үзүүлэх нөгөө талаас ипотекийн зээлэнд хамгийн түрүүнд хамар болох яг гэр хорооллын иргэд ингэсэн бол 60 сая хүртэлх төгрөгийн зээлийг энэ хүмүүст хөнгөлтөө нөхцлөөр олгох тийм журмыг хүртэл бид нар энэ барилга тоглолтын сайдын журмаар өөрчлөлт оруулаад өгсөн байгаа байхгүй юу. Энэ мэтлэн энэ нь тэгээ одоо хэрэгжээд эхлэн саяын бидний ковид энэ 19-ийн цар тахлын эсрэг эдийн засгийн нийгмийн арга хэмжээнд энэ ипотектэй холбоотой орон сууцны зээлтэй холбоотой төрөөслөд өмчлөх холбоотой энэ хөтөлбөрүүдийг яг энэ гэр хорооллын агаар хөрсний бохирдлоос салгах энэ ажилтаа уух ийм тогтоолыг сая бид нар баталчихж байгаа байхгүй. Энэ юм хэр бид чинь бас гэр хороолоо сонгогдсон гишүүний хувьд тэнд эрэлт хэрэгцээ байна, тэнд асуудал байна. А тэрийг шийдвэл бид давхар юм шийдчих болцоо байна гэж ингэж урагшаа явьж байгаа. Гадны нэг судлаач ирээд Монголд гэр хороолыг хараад хамгийн баян хүмүүс бол энэ хүмүүс байна гэж ярьжсэн. Тэр зарим хүмүүс бол эднэр ч одоо орон сууцнд орохыг хэл тэмүүлж байгаа хүмүүс шттэ гэхээр үгүй энэ чи газартай байна шттэ гэдэг чинь тэр чин цаана одоо яг нөгөө таны яриад байгаа жингэлтэй дүүргийн жишг одоо хороо жишг хороолыг хэлж байгаа. Тэгэхээр дагаад тэр хүний одоо бас нөгөө эдийн засгийн чадвар сайжирч юм юу гэлээд нэгэхээр газрынх нь үнцэн тэр орчныхын үнцэн илүү одоо өсөдөрч байгаа нэг боломж. Тэгэхээр одоо барьцаан тавих ч байх юм уу илүү боломжууд байна. Энэ нөгөө өмнө гэр хашаанд байшингаа банкны зээлэнд барьцаан тавих гэхээр оо үн өрөхгүй болохгүй гэд ер нь арилжааны банкуд авдггүй. Тийм учраас манай энэ гэр хороолд амьдарч байгаа иргэд маань ипотекийн зээлэнд хамрагдаж чаддгүй байгаа гэсэн баггүй урьдчилгаа юм. Тэгээ одоо бид нар хит хитэн журам ингээд гаргаад ногоон зээлийн хөтөлбөрт арилжааны банкуд ч гэсэн сонирхтой болж байгаа. Дээрээс нь сая энэ манай жишээ Чингэлтэй дүүргийн 7 дугаар хорооны тэр инженерийн 5 шугам сүлжээ очсон газруудын айлын хашаа байшингийн үнэ 3-4 дахин өссөн. Сайн нэг очиод үзсэн чинь манай энэ үнэхээр арагстаа удахгүй 14-15 дахин өсөх юм байна гэд ярьж байгаа. Тэгэхээр энэ юм манай баялаг газартаа байна. Ер нь манай энэ гэр хороолт 70-80% нь амьдарч ш. Гэтэл энэ баялгаа бид нэгд ашиглаж чадахгүй, хоёрт энэ баялгалгаа бодиттой хөрөнгө оруулалт оруулж чадахгүй. А дээрэс нь ажлынхаа үйлдэл холбоог хангах тал дээр бол алдаа оноо байсан байна гэдг нь харагдж байгаа. Тэгэхээр бид нар энийг шинжлэх энэ шатраатай арга хэмжээг бол бас авж гээ. Сайн 4 жил чинь гэр хороолын дахин төлөвлөлтөөр олигтой чинь явж чадаагүй шалтгааны үе юм гэхээр өмнө нөгөө нэг 12-аас 16 онд дахин төлөлт нэрээ нэг баахан компанид өгсөн. Тэгэхдээ тэр компаниуд нь ихэнх нь хөрөнгө мөнгөгүй. Тэгээд ингээ 2-3 сарын гэрээ хийгээд тэгээ баахан цөнхөрсөн компаниуд орсон. Тэгээ сая бид нар гарч ирэнгүүтээ энэ гэр хороолын дахин төлөвлөлтөнд ороагүй үйл ажиллагаагаа эхлээгүй 2-3 жил болсон, 4 жил болсон компаниудыг бүгдийг цуцлах арга хэмжээ аваад дахиад шинээр тендерийн зарлуулаад дахин төлөлт рүү компаниуд оруулах гэсэн чинь бүх компани шүүхтээд шүүхтөр очиход гацаацсан. Нөгөөдөл чинь ажлаа эхлэхгүй хэрнээ өөрсдийнхөө тэр нэхэмж юг байлгаад байдаг, эрхээ байлгаад байдаг. Тэгээ шүүхтөр энэ маргаантай байгаад л дараагийн тендер нь зарлагдаж болтгоо, дараагийн ажил нь явдггүй. Тэгээ би бүр шүүхийн ерөнхий зөвлөл сайн шүүхийн бүрэлдэхүүн их хурл дээр орж ирэхэд энэ асуудлыг хөндөж тавиад тэгээд бид нарт анхаараач гээд тэгээд бид нар бас сая хамтарж байгаа энэ дахин төлөлтөн дээр ороод 4-5 жил үйл ажиллагаагаа эхлээгүй компаниудыг бүгдийн нэхэмжлийн хүчингөө болох ажлуудыг хийж байгаа байхгүй. Энэ мэтлэн ингээл тэмцээлийн юм.
дэшин ороо төсөл энэ одоо жишг ороо бий болох гэл энэ ажлууд болоос удаан үргэлжилнэ. Тэгэхээр ямар ч үсээ амжилттай эхэлсэн байгаа. Тэгээд цаашид илүү их үр шимээ нь бол иргэд хүртэх байхаа гэж бодож байна. Тэгээд бидний урлаг хөл авчирсан танд баярлалаа. Тэний ажил амжилттай. Баярлалаа. Энэ нөгөө шинэ ороо төсөлтөө уяад бас сургууль цэцэрлэгийн асуудлууд давхар шийдэгдээд явчихж байгаа. Чингэлтэй дөрвөлхөд одоо манай 7-11 дэрхэд бараг 6 шинэ цэцэрлэг тэгээд жишг эмлэг баригдаад явчихж байгаа. Нөгөө уйлдаад шугамсэлж очсон. Тэгэхээр энэ ажлууд маань цаашид үргэлжлэнэ. А бид бас алдаа оноогоо засаа цаашаа яваад ах бүрэн бололцоо байна. Хамгийн гол нь сэтгэл зүтгэл санхүүжилт тэгээд хариуцлагын асуудал их чухал юм байна гэж бодож байгаа. Манай өнөөдрийн зочноор Улс их хурлын гишүүн, Улс их хурлын өргөдлийн байнгын хорооны дарга Мөнхөөгийн Оюун Чимэг бидэнтэй ярилцлаа. Тэгээд та бүхэн сайхан амарцгаагаарай.